дөнгөж сэрчээд өглөөний цаймаагаа уучаад байж юм жоохон нойрмог харагдчих магадгүй. Өнөөдөр гоё мейкапын тухай ярий, ойрдоо ямар хөө мейкап хийж ийн, ямар бүтээгдэхүүнд гоё дурлж ийн, тэр тухай гоё дэлгэрэнгүй хуваалцъя. Намайг мэдгүй хүмүүст өөрийгөө танилцуулахад би 30 гарсан нөхөр 2 хүүхдийн хамт амьдардаг, ажилладаг юм эмэгтэй байгаа. Тэгээ би өөрийгөө ер нь гаднаасаач тэр дотроосооч тэр аль болохоо ингээд гоё байхыг хичээдэг. Хэрвээ би ямар нэгэн гоё зүйл мэдэж авах юм бол бусдад бас хуваалцахыг хичээдэг. Тийм болохоор би бичлэг хийхээр шийдсэн. Би арьс арчилгаа хийсэн. Одоо primer юм уу base төрх нь надад яг одоогийн байдлаар ийм 5 төрлийн primer байна. Тэгээ энэ маань яагаад ийм олон байна вэ гэхэлэр зарим тохиолдол нь болохоор би одоо нэг cushion ч юм уу foundation-ы хэрэглэхдээ тухайн брендийнх нь өөрийнх нь primer юм уу base-ийг нь хэрэглэхийг хичээдэг. За эхнээс ахуулаад тайлбарлахад энэ болохоор одоо нэг нөхцөлтэй эсрэг байна. Гэхдээ надад энэ benefit гэхээсээ илүү Smashbox-ийн яг нөхцөлтийнх нь primer илүү их таалагддаг. Энэ бүр томорсон нөхцөлтөнд бол нэг тийм сайн биш юм билээ. Тэгээ дараагийнх нь бол яг адилхан одоо ийм нөхцөлтийн primer байгаа. Энэ нь бол мэдээж хямдхан, тэгээд олдоц ихтэй тийм primer байсан. Тэгээд яг хөө туршиж үзсэн. Бас л яг benefitтэй ер нь яг ойролцоо санагцаад бүтцэн ч тэр нэлээд нөгөө өтгөн бүтцтэй крем өнгөтэй тийм байгаа. Тэгээд дараагийнх нь illuminating буюу галзуулагчтай. Энийг бол өөрийнх нь foundation-ыг нь авсан болохоор хамтд нь авсан. Энэ гэхдээ гоё нь BM-ийн түрхсэн ч гэсэн гоё юм билээ. Laura Mercier hydrating primer байгаа. Энэ бол үнэхээр best in best. Одоо ингээд ер нь жил ирэх тусам арьс улам хуурашаад байт юм билээ. Яагаад гэхээр нөгөө коллаген алдж байгаа учраас коллаген нийлүүлэлт нь багасаал тийм болохоор ер нь хуурайшт юм билээ. Тэгэхээр ер нь жил ирэх тусам илүү их чийгшүүлэгчтэй л бүтээгдэхүүн рүү явдаг юм байна. Би бол 20 мөртөд бол тэгдгээс 20 мөртөд бол байнгын дандаа matte болгодог primer, matte foundation cushion гэхдээ одоо ч гэсэн matte foundation cushion төрж байгаа л да. Арьс арчилгаан дээр ч гэсэн аль болох юм хөнгөн бүтцтэй уусрахыг ерөөсөө тийм одоо хурийн арьсны биш дандаа тослог арьсны арьс арчилгааны бүтээгдэхүүн хүртэл хэрэглэдэг байсан. Одоо болохоор улам л хурайл болоод идэх юм байна. За тэгээд дараагийнх нь болохоор энэ NARS-ийн primer байгаа. Энийг болохоор бас л нөө foundation-ыг авсан болохоор хамтд нь авсан. Энэ болохоор matte болгодог primer байгаа. Өнөөдөр best in best hydrating-ийг хүрчээ. Миний хувьд одоо хийдэг нүүр будалт маань болохоор хамгийн чухал нь base гэдэг. Ямар ч өөгүй толиосон тийм арьстай харагдуулах байгаа. Ямар ч одоо бүр ингээд нөхцөлтгүй те бүр үнэхээр төгс будсан ч гэсэн маш гоё харагдуулах. Тэгээд бүр ямар ч өөгүй тийм бодолтыг би хүсдэг. Миний нүд чухал биш, хүнсэг чухал биш. Одоо бүр сүүдэр мөдөр те тэрмэрч бүр ингээд чухал биш. Хамгийн нэгдүгээрт бүр ямар ч өөгүй тийм толиосон арьс байх ёстой гэж би бодолтой хийдэг. Яс нэг ийм юм анзаарсан. Бас санагтай санал нэг байна уу хэлээрээ. Одоо ингээд ямар ч арьс будаггүй байхдаа бүх арьс гоё харагддаг. Арьс ингээд цаанаасаа гоё харагддаг. Үнэхээр тэр арьс гоё арьс байна уу? Үнэхээр гоё арчилдаг тийм арьс байна уу? Үгүйг нь будсны дараа харж болно. Будсны дараа арьс нь цаанаасаа угаасаа ингээд гоё арьстай нь мэдэгдчихвэл окей, тэр үнэхээр гоё арьстай байна. Үнэхээр арьсаа гоё арчилдаг юм байна. Тийм гэж би боддоо шүү дээ. Та нар юу гэж бодож байна? Их удаан ингээд урт санагдчихвэл та нар зөв шууд 1.5 дээр ч юм уу те хэд дээр тавьж үзмээрэн спидээ шууд хурдлуулж арай. S2-ийн ганцхан ийм cushion байна. Cushion бол бүр нэлээд олон cushion хэрэглэж үзчихсэн. Яг тэр олноос таалагдах гэвэл надад Hera-гийн black cushion бол нэлээд таалагдсан. Энэ яг уу авсан тэгэл дуусаагүй ингээл байсаар байна. 5 foundation байна. Тэрнээс хамгийн таалагдаагүйгээс нь шууд эхэлчихье. Dior-ийн Stick Foundation байна. Энэ үнэхээр бүр viral болсон. Уг нь ингээд сайн дардаг гэсэн. Гэхдээ яг үнэндээ миний хувьд бол энэ өөг дарахад бол дундаж санагдсан. Тэгээ энэ яагаад би дургүй байна вэ гэхлээр энэ үнэхээр ямар ч асуудалгүй, ямар ч өөсөвгүй тийм арьсанд л зүгээр санагдсан. Яагаад тэгэхээр дахиад нэг ингээд давхарлаад явчих гэхээр шууд хоорондоо ингээд бүнжигнөөд болтгүй мэлээ. Тэгээ ер нь нэг давхарлсан нэгээрээ ингээд байсан ч гэсэн бас л ингээд хоорондоо бүнжигнөх их дуртай
тийм юм бэлээ. Тэгээ надад ерөөсө таалагдах гоё ингэж шингэж өгөхгүй байгаа ерөөс. Narsin foundation байна. Энэ яг уу нэг дутааж биш дургуйч биш. Яг тэгэхээр би өөрөө өнгөө нэлээд цайруулсан. Тэгэхээр энийг бол өөр бусаад ингээд буртсан foundation тэгээ хольж хэрэгэлдэг. VDL-ийн matte foundation байна. Энэ бол маш боломжийн үнэтэй байсан. Би сайн Солонгос байхдаа авсан чинь Монголд яг уу жоохон ингээд үнэтэй болчихж байгаа. Яалтчгүй те. Гэхдээ үнэхээр хямдхан байсан болохоор за нэг ээлжиндээ байлгах чи гэж бодоод авсан. Өнгө нь бас надад бас ер нь бордоод байдаг. Энэ өнгө нь хамгийн цайвар өнгө нь 01 гэдэг хамгийн цайвар өнгө. Гэхдээ бас бордоод байдаг. Тэгээ би наарсаас ингээ холцсон дотор нь. Яа тэгэхээр миний одоо ер нь бол үзүүлж байгаа энэ фаундейшнуд бүгдээрээ силикон based юм байлээ. Тэгэхээр бүгдийн хооронд нь хольж болно. Одоо нэг фаундейшн өөрөө силикон юм уу, water based юм уу гэд хоёр өөр байдаг шүү дээ. Тэгэхээр минийх бол бүгдээрээ силикон суурьтай учраас хольж болж исэн. Ийм MAC-ийн фаундейшн байна. Энэ яг өөд аралт нь ч гэсэн дундаж чүт жоохон дээгүүр. За тэгээд хамгийн одоогийн байдлаар таалагдж байгаа фаундейшн гэх юм бол энэ Hera-гийн фаундейшнаа нөгөө Cushion таалагдсан учраас би фаундейшнээс туршиж үзье гэж бодоод авсан чинь энэ бас л яг таалагдж байгаа. Айгуу тийм гоё нэмгэн мөртлөө яг өөг маань мэдээж фаундейшн ганцаараа бол яг хүсснээр маань өөг нь дарахгүй. Гэхдээ зүгээр би дараа нь консилер хэрэглэж чинь шууд ингээд ийм шингэн бүтцтэй. Тэгээд би баг 2.5 пампыг хэрэгэлдэг те. Тэгээд ингээ харах юм бол би нэрээ энэ камер дээр нэлээд өөг харагдаад байна. Гэхдээ энэ нөгөө өдөөсөө ингээд нарны өмнө суугаад ингээд суучхаар ер нь бол ингээд өөг маань дарчаад байгаа шүү. Тэрнээс бол би нэлээд бүр ингээ нүрээрээ бүтэн тархсан маш жижиг олон сэвхтэй батганаас үүссэн нүсүү толтомж гэсэн маш их байгаа. Тэгээ дээрэс нь хамарн дээрээ хар батгах ч юм уу нөхцөлттэй хамарны дээгүүр энэ хоёр талаар ингээд нөхцөлтүүд бол байна. Тэгээд мэдээж 30 гарсан учраас нүгэлгсэн хүчлээнүүд бүгдээрээ үүсч байгаа. Smile line, нүдний доогуур, дух хүртэл ингээд үрчлээд чинь. За би шууд ингээд фаундейшнаар бүрхчээд харуулчих. Би шууд өөд аргачлаад үргэлжлээ. Түрхснээр харуулчлаа. Би энэ ямар өөд аргач хэрэгэлдэг гэхээр The Same brand-ийн яг ийм хоёр төрлийн өөд аргачийг хэрэгэлдэг. Энэ нь болохоор би 0.5 болон 1 гэсэн өнгийг ашигладаг. 0.5-аар нь яг ингээд гэрэл болох эсгүүд дээрээ ингээд түрхсэн. Нэг номероор нь болохоор яг ингээд өөтөө эсгүүдээ ингээд дарахын тулд өөгөө дарахын тулд ингээд өөтөө эсэг дээрээ зөвхөн ингээд нэг номер ашигладаг. Энэ консилерыг болохоор ер нь хөвчлэн жоохон бүр нэг нэмгэн суур тавьмаар байгаа үедээ хамгийн эхлээд фаундейшн кушны тавихаасаа өмнө яг энэ хит цавраар нь биш жоох нэг надад энэ нь бол ингээ борддог байхгүй юу? Одоо энэ өнгө нь борддог. Гэхдээ яг энэ өнгөөр нь өөртөө бүх хэсгүүд дээрээ ингээ зүгээр ингээ цэг тавьчихдаг. Бүр ингээ бүгднгээр нь бүр ингээ ямар ч жижигхэн сих байсан ч гэсэн хамаагүй бүр ингээ цэг ингэж тавингуудаа ерөөсөө уусахгүйгээр шууд дээрээс нь энийг тавьчихсан шүү дээ. Шууд дээрээс нь ингээд фаундейшн юм кушнээ тавьчихдаг байгаа. Тэгээд дээрээс нь дахиж одоо ийм шингэн консилер ашиглахгүйгээр энийг одоо шууд энэ дээрээс ингээд ашиглаж байхад надад энэ ерөөсөө тийм амарсаа дардаггүй санагдсан. Миний нүур будалтын хамгийн гол зорилго биеллээ. Нөгөө ямар ч өөгүй толиос айрс маань ингээд гарч ирлээ. Ийм магадгүй би өөрөө нөгөө амар өөтэй айрстай учраас ямар ч өөгүй толиосон ямар ч асуудалгүй харагддаг тийм суурь хүсдэг байх. Өөгүй хүмүүс бол угаасаа нүур бодолд амархан шүү дээ тий. Энийхэн дараанаас би шууд хуурай юм явуулдаг байгаа. Хуурай пудр, нунтаг пудрээ надад яг одоо энэ байдлаар ийм дөрвөн төрлийн юм байна. За эхнийх нь бол Laura Mercier-ийн нунтаг пудр байгаа. Энэ тол үнэхээр надад бас таалагдж байгаа. Одоо энийг бүгдээрээ хэрэглэе. За дараагийнх нь Art Miss-ийн бас нунтаг пудр байгаа. Энэ болохоор саатай нунтаг пудр байгаа. Арьс бүр ингээд яг нэг болохгүй сэрсэн өдөр байд юм аа. Яг ингээд арьс арчилгаа хийхэд л шууд мэдэгдтий. Тэнгүүд би тэр өдрөө илүү энэ гялцуулагчтай. Энэ өөрөө гялцуулагчтай байхгүй бүр ингээд битүү саатай тийм нутаг пудр байгаа. Энийг хэрэглэждэг. Энэ хоёр маань болохоор ийм хуурай шахмал пудр гэж ярьдаг. Ийм үг нь болох гэж. Шахмал пудр байгаа. Нэг нь Desic-ийн хүүтэн төвөнтэй хүмүүст зориулсан. Энэ моёра болохоор нэлээд цайвар л гэж үг нь авсан. Гэхдээ надад бас бордоод байгаа. Нэр би фаундейшн кушник нөө номер эдэж шүү дээ. Номероор бол би 17
17 номерыг төрөлдөг хүн байгаа. 21 борддог, 19 борддог, 19, 17, 15 гэж явдаг шүү дээ. Тэрний ер нь бол зарим тохиолдолд 15-ыг, зарим тохиолдолд 17-г хэрэгэлдэг хүн байгаа. Тэгээд өнөөдөр шууд энэ Лаура Мерсергийн энэ нутаг бүдрийг ашиглая. Надад ийм 3 төрлийн сүдэр байна. Гэхдээ би ууг нь бол өөрөө warm toned биш, cool toned биш, яг дундах neutral toned хүн байгаа. Миний яг хувийн өнгө тодорхойлуулсан чинь би true winter буюу яг хит бүр одоо нэг хүйтэн суртай биш, хит дулаан суртай биш. Тэрний яг голынх нь агаад минийх. Тэгтээ энэ Moira-гийн энэ болохоор дулаан суртай байгаа. Яг гоо заримдаа үнэхээр ингээд байглаасаа харагдахыг хүсвэл энийг хэрэгэлдэг. Daisy-гийн энэ болохоор бас л warm toned-тэй. Энэ Etude House-ийн энэ бас л warm toned-тэй ийм хоёр төрлийн сүдэр байгаа. Гэхдээ ер нь бол миний сүдэрний надад хамгийн цайвар нь ер нь бол бордох гээд байдаг. Тэг би энэ одоо ингээд харахаар энэ хоёрын одоо Daisy-гийн энэ нь хамаагүй цайвар байгааз тийм болохоор би энэ Daisy-г хэрэгэлдэг. Тэг би угаасаа warm toned-тэй биш, би cool toned-тэй биш болохоор айл болох би жоохон амьд байглаасаа харагдахмаар байгаа болохоор warm toned-ийг илүү хэрэгэлдэг. Гэхдээ warm-оос энэ минь бол бүр хитрхи warm доод ангууд нь би зүгээр энэ цагаан ийм цайвраар нь шууд ингээ хэрэгжилдэг. Бүтэн ингээд суурэ тавихтаа болохоор бүтэн ингээ нүрээ ингээ хэлбэржүүлэлт болохоор би шууд ингээ голоос нь ингээ холждаг. Ингэж байгаа. Тэгээд сүудрээ би бас тавихтаа бүр ингээ хит ингэж оруулж ирдэггүй. Би зүгээр ингээ хүрээ ер нь бол ингээ гаргаад өгчдөг. Хүрээ гаргаал. Тэгээ баг зэргийн би угаас аюу шанаатай гааз баг зэргийн шанаан дээрээ ишигээ оруулж ирнэ. Энэс цаашаа бүр ингэж оруулж ирэхгүй. Тэгэл зүгээр ингээд хүрээ тавьчихдаг. За ингээд сүудэр тавьсан маань юу нь сая ялгаа нь харагдсан уу? Ийм хоёр төрлийн блаш байна. Энэ нь болохоор нэлийн чирнэл ягаан суурьтай романди маш боломжтой бас ийм блаш байгаа. Нөгөөх нь болохоор энэ Junsemul гэдэг ийм палет байгаа. Тэгээ энэс энэ өнгө болохоор юу нь бол baby pink өнгөтэй. Миний энэ подолк шиг ер нь тийм бүр нэлээд цайвар baby pink өнгөтэй гэсэн. Тэгээ энийг ер нь бол заримдаа тавьчихдаг. Заримдаа болохоор хоёулын энэ бүр ингээ хойлго тохиолдож байдаг. Энийг нь одоо бүхэлдээ ингээд нэлээд том хүрээтэй ингээ явж байгаа гутаа яг голт нь илүү ингээ тод өнгөөрөө гол хэсэгт нь зүгээр ингээ нэг тод болгоод ингээ өгчдөг. Энэ романди энэ чинэл ягаанасаа тавьчих. Флашыг бас би бас нэг оруулж ирдэггүй. Яг ингээд нүднийхээ одоо энэ хүүхэн хараанаас жоох ингээд энэ харалтаа ингээл оруулаад ирдэг юм бол. Ялгаа нь харагдаж байна уу? Тэгээд энэ нэрэн чинэл ягаан суурьтай энэ өнгө би нөгөө нэг яг юу биш штэ. Бүр хит хүүтэн төвтэй биш, хит дулаан төвтэй биш хүнд яг ингээд гоё болтой юм санагц. Яг л би өөрөө бүр ингээд яг хүүтэн өнгийн блаш хэрэгжилж үзсэн, дулаан өнгийн блаш хэрэгжилж үзсэн одоо нэлээд пич эсвэл хит ягаан магаан ингээд хэрэгжилж үзсэн чинь надад бол ингээд болохгүй байсан. Яагаад болохгүй? Яаж болохгүй байсан бэ гэхээр одоо нөгөө нөсөө толбнуудыг бүр илүү их тооцсгож харуулах, миний өвчлээ, миний одоо яг арсны асуудлыг бүр илүү их тодорхойд харуулад өгд юм л. Тэгээ хамрны сүдрийг болохоор би энэ хамгийн цайврыг нь авч жагаад эхлээд зөвхөн энэ доотлыг ингээд цайвар өнгө хийж тавингуудаа яг унжгар дээрээ энэ хамгийн энэ өнгийг яг ингээд унжгар хэсэг дээрээ зөвхөн ингээд зас. За ингээд тэнгуүтэй шууд цайвраараа одоо нэг хэлбэржүүлэлт явдаг гэсэн. Бас ингээд шууд ингээд татчихээр бас жоохон айдаг. Би өөрөө нэг урт хамартай учраас жоохон айдаг. Тэгэхээр эхлээд ингээд хүнхээлгөөд за ингээд хүнхээлгэснийхаа дараагаар яг уртлын энэ баян шиг хэсгээ ер нь бол ингээд жоохон засдаг. Тэгээ одоо ингээд зөвхөн ингээд үзүүрсгээ ингээд ангуута зүгээр хайлт ингээд нуруугийн жоох ингээд явуулчихдаг. Бүр ингээд бүтэн бас ингээд тахгүйгээр зүгээр энэ багсан дээрээ үлдцээсгээрээ зүгээр хайлт хайлайтер маань болохоор надад яг одоогийн байдлаар яг ийм хоёр төрлийн хайлайтер байна. Энэ S-Boyer-ийн цагаан суртайг үсдэг. Тэгээ энэ бол харж байгаа ши ийм шарвал биш. Яг цагаан суртай гардаг байгаа. Ийм хайлайтер байгаа. Энэ маань болохоор желли бүтцтэй. Одоо нөгөө ингээд дарангууд шууд ингээ хэлбэрт орчдөг шүү дээ те энэ хартаа. Ингээд яг ийм желли бүтцтэй хуурай юм тавиагүй байхдаа тавиул зүгээр. Тэг би одоо хуурай юм тавьсан учраас энийг хэрэгэлчихье.
Яг зөвхөн үзүүрээсээ чүд жоохон дээгүүр хэсгээр тавьдаг. Ингээд яг энэ үзүүр дээр ингээд тавьчих юм бол бүр маш урт унжаар амартай харагдана. За тэнгуүтээ би бүхэлдээ яг энэ хайлайтераа ингээд энэ том нөгөө паудер тавьсан энэ багсаараа яг ингээд энэ хаваараа ингээд нэлэнхүүд нь ингээд тавьчихдаг байгаа. Тэгэхээр ингээд арьс цаанаасаа гоё гэлэлтсэн толгоор харагдуулаад байгаа. Ирүүн дээр бол нэлээд тавих туртай хандлын ирүү гоё урт харагд. Надад ингээ ирүү гоё урт харагдсан бүр илүү ингээд V line харагдаж амжсан санагдаад байгаа. Тэгээд нэг энэ дээр бол ингээд баг тавьдаг. Ирүүгээ илүү тавиад энэ дээрээ илүү баг тавьдаг. Би яагаад тэлээ би өөрөө жоохон юм энэ маань жоохон урагшаа байхгүй юу? Тэгэхээр би энийгээ бүр амар ингээд тодорч гаргаж ирэх дурггүй. Угаасаа байгаа болохоор тэгээд толон тарахад бол яг болсон минь хайлайтер маань. Одоо энэ үдэ будахтаа болохоор энэ холика гэдэг ийм палет байгаа. Энэ палетны би яг энэ өнгийг нь ашиглаад бүтэн суур тавьчихдаг. Бүр ингээд бүхэлд нь бараг хөмсөг хүртлээ тавьдаг. Тэгжээч миний яг энэ хоорондох зай багасж байгаа харагддаг. Би бас одоо нүд хөмсөг хоёрын зай манаас нэлээд уурт өрөн. Тийм болохоор би бол бүр бүхэлд нь тавьчих юм бол илүү энэ зайгаа ингэж жижигсэж харагдуулдаг. Миний нүдний бодолд маш амархан. Одоо ингэнгүүтээ итүү 5-аасын энэ яг ингээд амдаараа бол юм жоох юм чимнэлийн ягаан дуу боронг. Тэр бүр ингээд маш бичил жижигэн саатай. Энэнгээр яг энэ хэсгээр ингээд зөвхөн ингээд тавина гэсэн. Доотлийнхоо завхийг бас яг адилхан сая холикагийнхаа дээр тавьсангөө бас энэ нүднийхээ яг энэ хэсэгтээ тавьсангөө адилхан доорно гэж тавина гэсэн. Би урдаа ингээ ерөөсө цагаан өнгө ингээ тавьдаггүй. Яа тэгэхээр би өөрөө хэрвээ та нарыг намайг амьдаар харах юм бол би өөрөө юм сэтгүүлсэн юм шиг нүдтэй байхгүй. Тэнгүүд ингээ цагаан тавьчиход бүр илүү хин ингээд хонцгүй харагдаад байдаг. Тийм болохоор би аль болохоо нөх хүнхэрл ер нь харагдуулахыг хичээдэг. Зарим тохиолдолд би хэрвээ хүсвэл нүдэндээ бүхэлд нь ингээ саа тавьдаг. Ванила когийн яг энэ сагийг ашиглаад гараараа ингээ тавьчихдаг. Өнөөдөр бол яг уу яг зарим тохиолдлуудынхаа бодолтуудыг шууд хийчихье. Яг өдөр тутамдаа зөв шууд саяны нүдний бодолтойроо дуусгачих болно. Одоо шууд доод зөвхнийхэн давхрааг хий. Доод зөвхнийхэн давхрааг бол мэдээж нөгөө юм арай чууд ингээд энэ минтэй энэ ч юм уу те энэ өнгөөр багсаар ингээд тавьж болно. Надад болохоор би сая солонгос байхдаа энэ нэг юм нүдний доод давхрааг зурдаг ийм зориултын яг юм биерэн контур шиг юм контур авсан энэ өөр бүр маш бүдэг гардаг тийм юм байгаа. За ингээд доод зөвхний давхраа мань харагдаж байна уу? Одоо ингээд шууд доод зөвхнийхэн давхраа ингээд зурсан ч гэсэн би яг ингээд зурсан дээгүүр нь саяны нүднийхэн бүр ингээд бүхэлдэн бэйс нь явцсан энэ өнгө байгааз энэ өнгийг авангуудаа яг ингээд явцсан дээгүүр нь одоо уусах маягаар дээгүүр нь явцдаг байгаа. Миний хөмсөг бодолд маш амархан. Сүүдэрнийхээ хамгийн баруун өнгийг нь ийм багс авч агаад багсаараа эхлээд суур тавьчихдаг байгаа. Яг би одоо ингэж чад нэг талаа ингэ харуулъя за. Нэг тал дээр ингээд бүхэлд нь шууд ингэ суур тавьд өгдөг. Энийг бол бүр ингээд харамлахгүй бүр ингээд сайн тавьж өгдөг байгаа. Ингэхээр бүр маш гоё юм натурал харагддаг бүр. Би юм хүстэй иймийг бол ерөөсөө зурдаг. Тим хэрэг хөмсөг хийх гэж байгаа бол бүр ингээд яг ингээд ижлэх нь тийм байхгүй бол амар хэцүү буруу болцсон юм шиг харагдаад байдаг байхгүй. Тэнгүүд зүгээр л сүүдэрнийхэн хамгийн бараанаар нь бүхэлд нь бүр ингээд сүүдэр тавиад тэрийгээ жоох ингээд хөмсгөөс жоох ингээд давуулаад яг ирмэг хэсгүүдийг чүд жоох ингээд давуулаад ингээд бүхэлд нь суур тавиад өгнө. Миний сүүл хэсэг нэлээд сэрэг харж байгаа. Энэ хэсэг дээрээ л зөвхөн би саарал өнгийн харандагаар дүүргэждэг ба. Ямар ч хамаагүй надад ингээд тэгшгэн байх, эсвэл бүр ингээд яг урт богиноны жилхэн байх тэр бүр үнэхээр хамаагүй болсон. Ингээл болоо. Сая энэ хэсэг ингээд нэлээ саарл ингээд харандагаар дүүргэжлээ шүү дээ. Бүр ингээд сүүл мүлийг энэстэй яг ингээд дээшгээ иймтэй ингэж тэгж юусоо хичээдгүй зүгээр ингээд болчдөг. Энэ ч гэсэн надад бүр гоё юм натурал харагдаж байгаа юм шиг санагддаг. Тэгээ бас цаг авахгүй. Одоо дараа
хоёр талыг ингээ харьцуулъя л та. Яг амархан багац миний өвн хөмсөг буудалт. Тэгээ ингээд болоо хөмсөг буудалт. Бүр ингээд би ерөөсөө тэгш мэгш ингээд байлгахыг хичээгээгүй. Надад одоо нүрээ будж байгаа бүтээгдэхүүнийг харуулж байгаас гадна өөр бүтээгдэхүүнүүдээс харуулахгүй будахгүй байгаа бүтээгдэхүүнүүдээс зөндөө байна. Хэрвээ тэрийг үзхийг хүсч байвал миний бичлэгийг шууд дуустал үзээрэй. Тэрийг үзхийг сонирхгүй байвал зөвхөн нүрийнхаа будалтыг хараад дуусгаарай. Тэгээ нүдэн харлуулахтаа болохоор би ийм хав харандаагаар зөвхөн сормуус яг ингээ ургадаг энэ хэсгүүдээрээ ингээ тавьчихдаг байгаа. Яагаад зөвхөн ингээ сормуус ургадаг хэсгээрээ ингээ будаад байна вэ гэхлээр хит ингээд тотгоч нь оруулахаар угаасаа доошо буучдаг. Хит бүр ингээд дээш ингээд явуулчихаар би өөрөө давхраагүй. Дээрээс миний сормуусаас богинохон учраас сормуус маань ингээд нөө энэ харыгаа ингээд давж харагдахгүй болохоор гоё харагддаггүй. Тийм болохоор би зөвхөн бүр ингээд маш нарийнхнаар үн тавих гэж сая жоохон цуцаад тавьчихлаа. Гэтэ энэ надаа зөвөр ингээд хараа тавихад бүр ингээд ялгаа аим гоё харагдаж байгаа. Тэгээ миний нүд өөрөө жоох ингээд ийм дээшээгээ учраас би жоох ингээд унжуу харагдуулах нь бол би энэ доотлын бүр ингээд доош ингээд явцдаг. Ингээд тултална. Өдөр тутамдаа би контур тавьдаг байгаа. Яг шаардлагатай үед л би контур тавьдаг. Энэ харыгаа буулгад хүнийг хайк гэвэл одоо яг зөвхөн дээр ингээд тавьсан байгаа энэ хар дээрээ би дээрээс нь хуурай тэн явуулдаг байгаа. Яг одоо энэ хамгийн барангсын өнгөийг авангуудаа яг энэ буцсан энэ хэсгийг ингээд хуурай шуулдаг гэсэн үг. Тэгжиж энэ маань дээшээч биш доошооч буухгүй байдаг. Сормуусаа буудна. Би нөгөө яг сормуусны хөвгөнд хийм хэлэгдсэн байгаа. Тэгээ сормуус мут болохоор ингээд харагдахгүй байгаа. Сормуусны хийм хэлэгдсэн байгаа учраас би сормуусаа дэрвэлэх шаардлагагүй. Шууд сормуусны будгаараа буудна. За ингээд сормуусаа будаад дуусчлаа. Одоо уруул руугаа шууд орчих. За тэгээ уруулын нөрлөхөөрөө би энэ романди ийм бор өнгөтэй уруул хүрээлэгчээр уруулаа хүрээлнэ. Би энд бүр айгуу дуртай. Яагаад тэгэхээр уусах шаардлагагүй өөрөө ийм бүдүүн учраас шууд ингэ тавьчихгууд өөрөө уусчдаг. Тэр ерөөсөө дараа нь ингэ давхар өөр ажиллаас хийлэгдэггүй. За тэнийг амар давуулж буутахыг бас хичээдэггүй. Яг л нөгөө хүрээнд дээрээ явуулчихдаг ба. Энэ бас ингээ хит бүр ингээ амар тод гардаггүй. Бүр яг гоё натурал өдөр тутамд бүр маш гоё харагддаг. За үүний дараагаар миний хамгийн дуртай одоогийн байдлаар бүр lip combo-г одоо харуулъя. Энэ бол Wyke-ны яг энэ төрлийнх нь хамгийн цайвар өнгө байгаа. Бүр маш гоё өнгөтэй ёо. Би яг бүр хитрхийн nude өнгө надад цогтхгүй. Ийм үхсэн арьстай харагдаад байдаг. Бүр хит тод ягаан өнгөс цогтхгүй. Тэгэхээр би нэлээд бүдэг ягаан өнгө дандаа хайдаг. Гэхдээ тийм бүдэг ягаан өнгө хэр барагтаа надад олддоггүй. Би ингээл бүдэг ягаан гээл автын би танарт одоо ингээ дараа нь уруулын бүдгүүд харалцаа. Бүдэг ягаан гээд автын даанч ингээ будангууд бүр амар тод харагддаг. Миний урууланд. Миний уруул өөрөө тийм өнгө муутай учраас ямар ч цайвар уруулын бүдгийг амар тод болгочдөг. За одоо энэ болохоор миний одоогийн байдлаар бүр дуртай. Зарим ийм майтууд чинь шууд ингээд хатаад хаагардаг. Энэ болохоор ингээд дээр нэм кремэн одоо тэр нэг кремэн мэдрэмж ингээд байсаар байд юм билээ. Ингээд крем байгаад идэв ч тэр нь ингээд байсаар л байд юм билээ. Зарим ийм шингэн майт уруулын бодгонууд болохоор шууд ингэнгүүт ингээд хоорондоо ингээд хуваараа мэдрэмж төрүүлдэг шүү дээ. Тийм биш юм билээ. Яг нөгөө Instagram-ийн хуучин байдаг байсан фильтр шиг тийм хайж агаад олон төрлийг бас ингээд авч агаад Wyke-ны яг энэ сан дээр одоо ингээд зогссон байна. Би энэ Wyke-ны яг энэ төрөл нь бүр ингээд битүү өнгөөрөө санаад байдаг. Би бүр бүгдийг авмаар байна. Одоо энийг шууд ингээд харуулъя. Камер дээр зүгээр л юм глосс шиг харагдчих магадгүй. Гэхдээ яг үүндээ амдаараа бол бүр солиотой. Бүр яг ингээд Instagram-ийн фильтр шиг. Тэгж харагдуулдаг тийм саа байгаа.
Тэгээ энийг ингээд арчсан ч гэсэн ингээд цаана ингээд наалтцсан байгаад идэм билээ. За ингээл миний өдөр тутмын буудал ингээд дуусаа. Ямар ч контур тавихгүй, ер нь нүдээ ч гэсэн одоо тийм амар сүртэй техник орсон нүд буддаггүй. Одоо нэг кат крес эсвэл нөгөө юу лээ. Нөгөө нэг хараасаа ингээд цайвруулаад ингээд уусцсан тийм ч юм уу те. Ерөөсөө тийм буддаггүй. За одоо ерөөсөө будаагүй бүтээгдэхүүнээ харуулъя. За энэ ингээд сүүдэр байна. Энэ сүүдэр манай хүүхэд хахлаад энэ дотор нь энд байсан сүүдрийн бүгднийг ингээд байхгүй болгоцсон. Гэхдээ би энэ цагаан өнгийг ашигладаг. Энэ болохоор хайлайтер гэж авдаг. Гэхдээ энэ хайлайтернууд чинь нөгөө саатай байдаг шүү дээ. Тийм биш. Яг юм цав цагаан өнгөтэй ийм хайлайтер аа. Энэнгөөр болохоор би яг нурууныхаа хамарныхаа яг нуруу энэ хэсгийг нь ч юм уу эсвэл энэ бас яг хамарныхаа яг энэ хоёр талын энэ хэсгүүдийг би энэ цагаанаар тавьчихдаг. Тэгэхээр гоё ингээд натуралаар гоё арсыг цаанаасаа юм гэрэлцэн цагаан харагдуулдаг байна. Хөмсгөн дээр бол би ингээд энэ маскара, сормус, хөмсөг тийвлээ. Хөмсгийг ингээд дээш нь босгодог. Тийм бүтээгдэхүүнүүд ингээд байдаг. Гэхдээ би нэг ашигладаггүй. Энэ жоохон натурал ерөөсө харагдуулдаггүй юм шиг санагдаад ашигладаггүй. За энэ болохоор Nude Cosmetics-ийн би энийг ингээд захиалгаар уг ингээд авсахгүй айгуу сайн ингээд босгодог гэхлээр тэс чинь бүр амар их хүрээд ирсэн. Энэ бүр хизээш дуусгааргүй тийм том. Би ийм том гэж бодоогүй. Тэгээ энэ ерөөсөө хэрэглэхгүй байгаа. Benefit-ийн бас энэ хөмсөг босгогч бас ингээд сайн ингээд авсан. Би одоо ингээд хөмсгөө босгочонгууд би чинь миний хувьд одоо нэг суур маш чухал байдаг шүү дээ. Ямар ч өөгүй юм толиосан арьстай харагдахын тулд бүр ингээд бүхэлдээ foundation, cushion, эсвэл concealer ч юм уу тэр бүр маш чухал байдаг учраас эхлээд би ингээд хөмсгөө босгочоод дараа нь ингээд бутыг гэхлээр яг хөмсгний одоо дээдл энэ минь хаваар энэ одоо бүрэн сайн арилаг байдаг болохоор бүр ингээд маш заваа харагдуулдаг. Дээр ингээд кремдэх юмаа ингээд тавингууд, суурай тавингууд бүр амар муухай харагддаг. Тийм болохоор би ерөөсөө хөмсгөө босгохоо болцсон. За тэгээ хөмсгний маскара ууг нь бол байдаг. Ингээд хэрэглэхгүй байгаа. Доод цавхны давхраа зурсан шүү дээ тий. Зурхтаа би энийг ашиглаж зурсан. Ийм бас ингээд нүдний яг доод цавханд зориулсан ийм харандаа байдаг. Энэ маань болохоор бас бүр илүү юм бүдэг өнгөтэй. Тэгээ энийг бас ингээд доод цавхандаа ингээд зурж болдог. Гэхдээ заримдаа энэ надад жоохон юм хуурай санагдаад уг нь бол айгу зөөлхөлтэй. Гэхдээ ингээд хуурай санагдангууд ийм юмар ингээд зурангууд цавхаа улам их хүчлэгтүүлэх юм шиг санагдсан. Тэгээ би энийг ер нь хэрэглэхгүй зөвхөн юм шингэнэ хэрэглээд байгаа. Тэнгүүтээ доод цавхаа будангууд доод цавхны юм давхраа ингүүтээ дээрэс нь яг энэ дотор хэсэгт нь ийм нэг цайвар өнгө хийчингүүд бүр илүү их давхраа нь ингээд тодорч харагддаг шүү дээ. Ийм юм илүү их бас хэрэгэлдэм байлээ. Гэтэ би нэг хэрэглэх байгаа. Дээрэс нь бас яг энэ нөгөө Too Cool for School гэдэг тэр брендийн бас ийм харандан ийм шохоо юм билээ. Ийм шохон харандаа бас ингээд дотор талд нь ийм зур дүүрэгдэг юм бас нэлээд viral болоод байгаа яг энэ харандаа. Тэгээ би авсан. Гэхдээ бас л нэг хэрэглэхгүй байгаа. Уруулан дээр эхлээд мэдээж хүрээлэгч харин. За хүрээлэгч бол энэ Romand-ийн би түрүүн харуулсан маш юм натурал би өөрөө будсан тэр маань байна. Бас Romand ягаан өнгөтэй нас байгаа. Энэ маш бүдэг ягаан. Энэ болохоор Pastel Mongolia-гийн яг бүр бор гэхэд бор биш. Жохон тийм нэг хүрэн өнгөтэй байгаа. Энэ бол бүр үнэхээр гоё. Бүр маш гоё тодруулж харагдуулдаг уруулыг. Уруулын будагнууд байна. Яг одоогоор энэ уруулын будагнууд маань болохоор энэ болохоор Pastel Mongolia-гийн matte шингэн уруулын будаг байгаа. Энэ бол бүр бас matte дотроо бүр маш гоё надад таалагддаг. Тэгж өрөөсөө бас ингэж хуурай хагардаггүй. За энэ болохоор зүгээр уруулны суур болдог байгаа. Plumping lip primer байгаа. Ийм ягаан өнгөтэй итүү тавсан. Яг ийм уруулны зөөл өнгөтэй. Энийг заримдаа яг суур болгоод төрхөнгүүтэй шүү. Дээрэс нь gloss хуяас байдаг. Би ер нь ингээд будаг авахдаа одоо энэ зарим миний будагнууд надад яг ингээд 2-3-аараа байдаг. Энэ дээр зөвхөн нэг нь харуулсан гэсэн. Жишээ нь миний хувьд уруулын будаг бол маш чухал. Уруулын будаг одоо энэ хэрвээ надад үнэхээр таалагдчих ах юм бол би энэс 3-ыг авна. Цүнхэндээ авч явдаг, гэртээ байнгын байдаг. Ажил дээрээ бас байнгын байлгадаг. Яг л одоо ингээд гэртээ байдаг будгаа ингээд цүнхэндээ авч яваал ажил руугаа авч явдаг ч юм уу тийм тохиолдолд би угаасаа хүн чинь мартах тохиолдол байна. Хэрвээ мартаад би тэр өдөржингөө ингээд уруулаа будах байх юм бол би үнэхээр надад тухгүй байдаг. Миний уруулын өнгөч өөрөө ямар илээ тэр тохиолдолд бол үнэхээр тухгүй би ерөөсөө байнгын ер нь ингээд юм яг хэрэгтэй бүтээгдэхүүнээ 2-3-аар нь ингээд авдаг. Уруулын будаг маань Dior-ийн
ягаан өнгөтэйгаа. За тэгээ миний уруулын бодгоноо бол бүхэлдээ л ягаан өнгөтэй байгаа. За энэ ягаан өнгөийг ингээд харах юм бол ийм ягаан өнгөтэй байна. За бүгдээрээ ер нь ийм ингээд харуулъя. За саяны нөгөө суур тавьдаг ягаан өнгө гэдээсэн чинь болохоор одоо энтэй ингээд харьцуулах юм бол ийм бүдэг байгааз нөгөө пастел Монголиагийн ийм мат уруулын бодог маань энэ нилээн над дээр жоохон тод гардаг. Энэ бол нилээн бүр тод гардаг. За дараагийнх нь бол зүгээр лип балан байна. Dior-ийн лип балан байна. Энэ угаасаа ямар өнгө. Минийх юм бас л ягаан өнгөтэй. Энэ бол ойлгомжтой. Ингээд жоохон ягаан туяа өгж байгаа зэн. За дараагийнх нь энэ Focallure-ийн жоохон peach ягаан өнгө гэдэг энэ. Peach ягаан өнгө. Clio-гийн Velvet ийм уруулын бодог байгаа. Энэ бас л ягаан. Гэтэ нэлээд тод гардаг над дээр бол бүр нэлээд тод гардаг. За Note Cosmetics-ийн энэ бол надад нэлээд nude талдаа. All time favorite байсан NYX-ийн Tokyo гэдэг өнгө байгаа. Өө яа энэ бүр бол энэ Tokyo гэдэг өнгө байгаа. Энэ бол миний яг хүсдэг бүр ингээд маш бүдэг ягаан өнгө байхгүй. Даан чинь ингээд байхгүй дуусж байгаа. Тэгээ энэ юусоо тэгтээ олддоггүй. Миний яг хүсдэг юм ягаан өнгө энэ ахгүй юу? Тэгээд одоогийн байдлаар бүр үнэхээр дурлж байгаа өнгө маань Wyke-ний энэ өнгө байна. За энэ бол юм байна. Одоо энэ Deadly миний яг энэ буцнуудыг бодох юм бол хамаагүй яг бүдэг байгааз бүдэг мөртлөө хит nude биш хит ягаан биш. За яг одоогийн байдлаар ийм 5 төрлийн надад gloss байна. За эхнээс нь ахуулаад харуулъя. Энэ болохоор Pastel Mongolia-гийн яг ламп буюу бомбойлгогчтой уруулын gloss байгаа. Энэ gloss нь бүр юм маш бүр baby pink өнгөтэй. Энэ жоох энэтэй зурхгүй харагдахгүй юм. Baby pink өнгөтэй ийм gloss байгаа. Дараагаар нь мэдээж миний бүр одоогийн байдлаар бүр маш дурлаад. Энэ бүр маш олон төрлөөр байт юм лээ. Саанууд нь бүр. За энэ бол ингээд Wyke-ний энэ саа байгаа. Тэгээ MAC-ийн бас энэ бас л shimmery буюу саатай гэж авсан. Гэтэ надад энэ саа нь яг миний энэ хүсэж байгаа шиг яг ингэж гардаггүй. Яг зөвөр ингээ gloss шиг л гардаг. Нэг уусаа нэг gloss-нууд юу ингэж shade-ийг нь харуулсан ч гэсэн нэг ялгаж харагдахгүй манай зөвөр ингээ харуулчих. Dior-ийн жоохон nude талдаа өнгө байна. Тэгээ энэ бас уг нь shimmery байхгүй юу? Уг нь ингээ харах юм бол бас shimmery. Гэтэ бас миний хүсэж байгаа шиг тийм одоо юу гарч ирдэггүй. Instagram-ийн фильтр шиг тэгж гарч ирдэггүй. Hera-гийн ийм Chanel ягаан өнгөтэй байна. Энэ бүр яг энэ Chanel ягаанаар гардаггүй гоё ингээд baby pink болгоод гаргаад ирдэг. Энэ болохоор нэг давуу тал нь бас бомбойлгогчтой гэж явдаг. Өдөр тутамдаа заримдаа жоохон даруухан уруулаа байлгая гэх юм бол би зүгээр Wyke-ийнхаа энэ уруулын будгаараа будангуудаа би дээрээс нь зүгээр энэ Dior-ийн энэ арай жоохон nude болгочтой байхгүй. Энэ nude өнгийг нь түрхчихдэг байгаа. Хэрвээ би сормоосны хийм хийлгээгүй байх юм бол би миний хамгийн дуртай сормоос зэрвэлэгч болохоор Shiseido-гийн энэ зэрвэлэгч байгаа. Энэ бол бүр үнэхээр best юм best. Би бүр ингээ ямар ч сормоос зэрвэлэгч хэрэглэж үзчихсэн. Угсаа энэ над чиг юм богинохон сормоостай хүмүүс л бүр ойлгоод. Богинохон сормоостай хүмүүс ч юм нэлээд бүр ингээ сормоос дэрвэлэгчийг гоолдог. Тэгээ энийг ингээ зөөлөвч нь би одоо ингээ дуусгацсан ч гэсэн одоо нэг запас ярьж байгаа зөөлөвч нь дууссан ч гэсэн би өөр зүгээр энэ сормоос дэрвэлэгчний ийм хямдхан сормоос дэрвэлэгчний энэ ч одоо Focallure-ийн 8,000 гадаг байхгүй. Энэний одоо энэ зөөлөвчийг нь ишээ хийсэн ч гэсэн болж илээ. Энэ гол нь энэ бас хэлбэртэй юм билий. Одоо энэ ингээд Focallure-ийн хэлбэр нь ингээд нэлээд юм бөөрөнхий талтайгаас энэ болохоор юм арай ингээд дэлгэмэл байнгут энэ нь бүр илүү байт юм лээ. Дээрээс нь нэг юм төмөрнийх нь бас юм нэмгэн зузаан бас байна. Энэ нэмгэн зузаан энэ нь бол ингээд маш гоё нэмгэн ингээд цаанаасаа л ингээд юу нэг хэрэглэхэд арай л ондоо. Тэгээ би дараагийн хамжилгаар бас илүү ингээд хүнд хэрэгтэй мэдээлэл болгох бичлэг бас илүү хийн. Би бас төлөвлөж байгаа юм маань одоо би ер нь бол ингээд нэлээ юм туршиж үзэж авдаг хүн байгаа. Тэгээ би ингээд авснараа зарим тохиолдолд мэдээж би өөрийнхөө цаг цаавыг маш их зарцуулж байгаа. Яа тэлэр нэг юм авахын тулд би чинь ингээд судалгаа хийн тэ олон төрлийн ингээд брэндүүдээс судална хүмүүсийн бас сэтгэлийг сонсон гэхээр чинь маш их цаг авдаг. Дээрээс нь за ингэж жагаад би өөр ингээд явж байгаад нэг тааралдаад олон юм авцсан байлаа гэхэд мэдээж санхүүгаараа бас хохирдог. Тийм болохоор
над шиг ийм алдаа бити гаргаасай гэдэг үднээс үнэхээр надад таалагдсан. Эсвэл би үнэхээр жигшээд нэг одоо үнэхээр авахгүй баста хайр юм уу гэсэн тийм сэтгэл үлдээсэн юмнуудаа би ингээд сараар багцлаад ярих гэж бодож байгаа. Би Instagram дээр 5 сарынхаа highlighted makeup бүтээгдэхүүн, highlighted skincare бүтээгдэхүүн гэдэг жижиг ингээд 1 минутын бичлэг Reels маягаар ингээ хийсэн чинь ярих юм уу ингээд амар их байд юм лээ. Тэгэхээр тэр бичлэгээ бол би одоо энэ 6 сарынхаа жишээ нь би YouTube дээрээ хий гэж бодож байгаа. Тэгэхээр та нар хэрвээ сонирхож байвал миний ингээ дараагийн бичлэгүүдийг хүлээж агаарай. Тийм болохоор like, subscribe битгий мартаарай. За дараагийн бичлэг хүртэл баяртай.